удаагийн сонгуулиар Монгол улсыг нийтдээ 76 жижиг тойрогт хуваасан. Тийм болохоор тойрог бүхнээс хамгийн олон санал авсан тус бүр нэг нэр дэвшигч улсын хуралд сонгогдно. Тиймээс гадаадад байгаа монголчуудын хувьд тойрогт хуваагдах боломжгүй учраас өмнөх сонгуул шиг саналаа өгөх боломжгүй болоод байгаа. Жижиг мажоритарын хамгийн том сул тал бол намын бодлого ярих бараг шаардлага болж нэр дэвшигчд тухайн тойргийн хүндэл таалагдахын тулд тэдэнд тулгарсан жижиг асуудлыг ярьж өрсөлдөх гээд байдаг ийм сул талтай. Тиймээс сонгогч та бүхэн улс эх орны хэмжээний том асуудал цаашдын бодлого гэсэн гол асуудлуудыг харж сонголтоо нухацтай зөв хийгэрэй гэдгийг бол эрдэмтэн судлаачид зөвлөж байна. Хевчлэн хин манай тойрогт нэр дэвшиж байна. Манай нутгийн хүн үгүй юу? Эсвэл юу гэдэг миний таалагддаг нам уу? Эсвэл их баян хүн үү гэдэг ийм сонголтуудыг хэлэх гээд байдаг сул талтай. Тийм учраас бид нэр хүнийг нь битгий хараач, айлуулах намыг нь хараач. Нөгөө талдаа улс төрийн намуудын төлөвшлийг бас та нар өөрсдөө дүгнэж хэл гэж хэлэх гэсэн юм л да. Улс төрийн намууд төлөвшөх нь өөрөө таны өмнөөс шийдвэр гаргах, төрийн бодлого тодорхойлох, улс төрийн намуудын хариуцлагын тухай асуудлыг бид нар тодорхойлж ирэх гэсэн үг. Гадаад руу ажилд зочилж өгнө, оюутны төлбөрийг чөлөөлж өгнө гэх мэт таны саналыг шууд болон шууд бус утгаар худалдаж авах гэсэн зорилготой мөнгөний үнэрт амлалтыг бол нэр дэвшигчэд өгөх хэрэггүй, хуулиараа хорьсон гэдгийг үзэгч тань сануулж байна. Хэрвээ иймэрхүү төрлийн амлалтыг өгөх, за түнчлэн ямар нэг бэлэг зэлт болон бэлэн мөнгө эдцүүл тараах гэсэн оролдлого гарах юм бол сонгогч та баримтжуулаад тэр авилгыг бол 20 дахин өсгсөн ийм хэмжээний шагналыг цагдаагийн газарт мэдэгдээд буцааж авах хэрэгтэй гэдгийг сануулъя. Эд зүйл тийм ээ мөнгө төгрөг юу гэдгийг тэрний үнийг бол 20 дахин нугалж төлдөг. Гэхдээ энийг нь мэдээж сонгож баримттайгаар цагдаагийн байгууллагад мэдэгдэх хэрэгтэй. А тэрийг цагдаа хууль хяналтын байгууллага шалгаад тогтоох юм бол буруутай этгээдээс энэ мөнгийг гаргал сонгуулийн төв байгууллага сонгогчдод олгох ажлыг хийнэ. Тэгэхээр сонгогчдод ч гэсэнтэй хууль хэрэгжиж байгаа эсвэл хяналт тавих маш өргөн боломж бол байна гэдэг нь бол харагдаж байна. Гэхдээ би судлаач хүний хувьд бол сонгогчдыг илүү улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрүүдийг судалж үзээд харьцуулаад тэгээд өөрийнхөө итгэл үнэмшлээ дагаад харьцангуй одоо гэдэг улс орны богино хугацаанд, урт хугацаанд аль нам нь авч явах боломжтой юм бэ гэдгийг өөрсдөө дүгнээд тэгээд илүү шийдвэр гаргах байхаа л гэж найдаж байна. Сонгуулийн сурталчилгааг хийхдээ үдшийн цагаар буюу оройны 23-аас өглөөний 7 цагийн хооронд чанга эрхчээр ярьж иргэдийн амгалан тайван байдлыг алдагдуулж болохгүй. За мөн түншлэн хүүхдийн болон боловсролын нэвтрүүлэг дундуур сонгуулийн сурталчилгаа явуулахыг хориглосон байгаа юм. Сонгогчдын боловсролд зориулж таны зайлшгүй мэдэж байвал зохих хуулин заасан зарим нэг зүйлсийн талаар мэдээллээ.